Бас нэг сонио юм хэлэхэд манай хүний хийсэн реклам Монголын хамгийн их үзэлттэй реклам шүү. Тэр нь хэд вүлээ? 600 сая юу? 600 сая үзэлттэй реклам байна цаанчаа. Хаяад байгаа шүү дээ. За. Дуртай зураач чинь тодорхойлох гэдэг юм л да. Аа за. Фрида юу? Диего Ривера юу? А тэр хоёроос сонгох юм уу? Тэ. Фрида Дегара Дегара. Фрида. За, Фрида юу? Миро юу? Миро. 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 За, Миро юу? Матис уу? Матис. Матис ер нь их хүмүүс дуртай байгаа. За, Матис уу? Кандински юу? Кандиски. Кандински юу? Марсел Душан уу? А Кандиски. Кандински юу? Шагал уу? Шагал. Шагал уу? Пикассо юу? Пикассо. Мэдээж Пикассо. За, Пикассо юу? Климт үү? Климт. Ямар амар үерхэлтэй өмч биш юм бэ? За, Климт үү? Шиле юу? Климт. Климт үү? Ван Гог уу? Ван Гог. Ван Гог уу? Дали юу? А Ван Гог. Ван Гог уу? Хенри Мөр үү? А Ван Гог. Ван Гог дээр явчих. Ван Гог уу? Модильяни юу? Модельян. За, Модильяни боллаа. За. За баярлалаа. Халиу зулаа нэг би чиний дуртай зураач гэж чинь нэг олоотхыг заяа. За. Маш амархан асуултууд байгаа. Оо яна уучлаа. Чи За. Фрида юу? Үгүй ерөөсө бүгдээрээ Диего Ривера юу? Ривера, Ривера. А Ривера. За. Ривера юу? Миро юу? Зорж байгаа. За Миро. Вау. Миро юу? Мондриано. Пит Мандриан. Мондриано. Мондриано Матису. Ямар хэцүү юм бэ? За Матис. За, Матису Кандински юу? Кандински ч гэдэг. Кандинскийг ч одоо бүрэн ойлгодог шүү дээ. Бүрэн. За Матис. За, Матису За. Душано. Матис. Матису Шагалов. Харт. Оо Матис, Матис. Матису Пикассо юу? Пикассо. Пикассо юу? Климт үү? Пикассо. Пикассо юу? Шиле юу? Манаас зар өгч. Пикассо. Пикассо юу? Ван Гог уу? Зар өгчдөг. Пикассо. Өнөөдөр цалин. Пикассо юу? Дали юу? Пикассо. Пикассо юу? 650. Модильяни юу? За. За. За нэлээд өрсөлдөөл ажиллаа шүү. Модельянаж бас гар гэх юм бол гэх түрүү. Баримлууд нас амар болцсон байдаг шүү Би дээ. дарга хэрэг байна. Ирэхээр нь би танд. За за Модельяны. За Модильяни яллаа. Модильяни ялчлаа. Зөө зөө. За баярлалаа. За зүгээр. Фрида юу? Диего Ривера юу? Фрида. За. Фрида юу? Матис үү? Матис. За ер нь айгүй олон зураач бас Матист дуртай байгаад байгаа нь бас харагдаад байгаа. Матис үү? Кандински юу? За Матис. Матис үү? Душан уу? Марсел Душан. За Матис дээр үзсэн байгаа шүү дээ. Матис бол ерөнхийдөө. Тий. Матис үү? Шагал уу? Марк Шагал. Аа Марк Шагал за Матис дээр л бай тий. За Матис. Матис үү? Пикассо юу? За наа чи хариулагдсан тий. Пикассо бол том зурагч шүү дээ. Кубизм. А Пикассог сонгоцсон уу? За Пикассо. Пикассо юу? Климт үү? Пикассо. Пикассо юу? Ван Гог уу? Ван Гог. Ван Гог бол бүх цагийн зураач шүү. Яг үндэ ярих юм байхгүй. Ван Гог уу? Дали юу? За би бол Ван Гог руугаа л явъя. Бас эргэлзээтэй байна те. Ван Гог уу? Модиляни юу? Ван Гог. За Ван Гог явлаа. За баярлалаа.